Би ингэж бодсон юм. За. Ер нь жоохон айгүй гоё утга учиртай бэлэг өгвөл гоё ах гэж бодоод. За. Тэгээд айгүй бэлэгдэлтэй бэлгүүд бэлдсэн байгаа. За. Тийм. Тэгээд Энэ хүн ухааны хүн байна шүү дээ. Оо байна, байна шүү Байна, цааш бас. Дайлан бэлдсэн. Аа. За. Тэгээд ингээд чифт хоёрын харилцаа те ингээд бат бөх байх болтугай. Тэгээд бас хүндэтгэлийг бэлэгддэг гэдгсэн. Тэгээд тийм бэлэгдлэр бас бэлдсэн байгаа. Аа за баярлалаа. Ямар гоё юм. Чи бараг мөргөө даммаар. Тийм. Тэгээд чаваагаас нөгөө морь уйдаг гэж надаа хэлээд За. тэгээд би бэлэг бэлтгэхдээ бас юм хурдан морины хусуур бэлгэлүүл бас гоё ах гэж бодоод тийм тэгээд бэлдсэн. Тэгээд энэ нь болохоор бас анхаарал халамжийг бэлэгддэг шүү. Аа за. Тийм. Бас хусуур чи аа анхаарал халамжийг бэлэгдэнэ гинэ чи. Цэцэг тарчихгүй. Бэлэгдэлтэй бас. Тийм байна. Айхтар идэж. Аа чами юм аа. Харин айгүй гоё Тийм байна. болсон гэдгийс. Миний мөр энэ шүү заяа. Энэгээр уссан мөр өнөө зүг гүйцэтгэхгүй. Болоо да энэ Монголд уралдах юм болоо да. Гарч л явъя да.